Хайрт минь яагаад бүхнийг мартаж яагаад. Өөш. Чүм өгсний гэрийн гадаа ганцаараа сууж байгаа. Яа. Орооч. Дүүд нь харин жоохон гунигтай зүйл тохиолдоод. Яачихсан? Дүү нь харин найз охиноосоо салчлаа. Чаавасаа нэг ганц охин маллаа очихгүй. Яа. Чөө хүсдэг ч юм уу бүр. Ой, би ой. Тэний өгч юу хийж сууж байгаа юм бэ? Гэр лүү ор бөмбөгөө аваад. Хурдал. За. Бороо жаахан туслах тоолонд чамайг гуйж байснаа би дурсаж. Нэг, хоёр, доошоо, гурав, хоёр, гурав. Ой, би. Яасаага. Эш. За. Бой, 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 бой. Яасаага. Нэш. Та хэд нийлээ дундаас нэг ундаа босгоод ир заяа. Хм? Эс дөрөв юм уу? За. Хүүстэй. За. Хурдалтай. За, яв юм. Мөнгө байгаа, мөнгө мөнгө байхгүй. Юу яриад байгаа юм бэ? Мөнгөгүй яах юм? Өө чимот юу хэвтээд байгаа юм бэ өө? Босолтоо. Аа, өрөөнөөс гаралтаа байгаа. Битгий давраад байгаа ч юм уу? Бос. Зүгээр л та хаа яагаад байгаа юм бэ та? Би эмо байна ш та эмо. Найз охинтой хаягдсан, сэтгэл санаа хэцүү байна. Чи одоо юу юм бэ? Хүний өмнөөс шаналаад байгаа юм шиг аа. Та нэг хүний ах юм бол ах шиг байгаа ч гоё дүү мүгээ дэмжиж урмын үг хэлээд гоё хоол унд хийгээд өгч. Тийм ухаан байхгүй байх. Та ийм муухай хайр гэж мэдэхгүй шүү дээ та хар зүрхтэй хогийн. За бацаан минь ээ. Би чамайг бодвол бас үеийн охидод уйлаж дуулаж уяраж явсан надад бас байгаа шүү хөөе. За юу. Тийм байсан бол та тэр олон охидуудаас нэгийг аваад суухгүй байсан. Одоо бол гомби гозон толгой зарлчаад та ер нь зүгээр өрөөнөөс гар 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 гар. Фүү шидэхэн. Чиг. Хагаа. Битгий хуц. Э ага өнөртөө усасаа альт паслж чаддаг. За битгий давраад байгаарай хөөе ч юм уу. Яахаар би чамд өгтөө. Сүртэй штэ ганц дүүгээс өнөртөө ус харамлаад байгаа юм уу? Хөөе. Яагаад хүний цаг зүүцсэн чи өө? Ганц дүүгээсээ одоо цаг харамлаад байгаа юм уу? Гангарч. Та үнэртэй ус чи боллоо заяа. Цагаар чи гангарч явлаа хаа. Хайц чан чи хөөе. Болцоотой найз охинтойгоо уулзъя. Яа, яас нөгөө саллаа шаналаа өгөх гэжсэн нийлцсэн юм аа. Нөө аха. Next. Пү. Боцор боцор. Хүүхэд мөнгөнд дуртай, мөнгө чиний сул тал, хүүхнүүдэд бас дуртай, хүүхэн.